약 36년 өмнө хэд хоногийн зөрүүтэй байж магадгүй энэ танхим улсын баг хурлын энэ танхим яаралтай засварт орж өргөтгөгдөд улсын их хурл 76 гишүүнтэй намар нь ажиллаа эхлэх учраас ардын их хурлын танхимд цэцгийн гишүүдийг томилсон юм аа. Тэнд баг хурл хуралдаа. За ингээд манай байнгын хорооноос бол би энэ жан дээж алхаажуу гэдэг хоёр хүнийг би оруулж байснаа санаж байна. Тэгээ энэ хугацаанд бол үндсэн хуулийн зэц бүрдэж төлөвших энэ шатандаа бол одоо зөндөө л юм дуулж хийж хэрэгжүүлж ирсэн. Тэгээ бид бүхэн юу гэж үндсэн хуулийн зэцийг ойлгодгоо гэхээр Монголын одоо хамгийн шилдэг бурхан хуульчтал тэнд одоо сууж явах ёстой юм а гэд. Тэгээ совд багш маань одоо анхныхын дарга болж исэн. Тэгээ би энэ бүгнийг бол бас энэ дурсахыг хүсэж байгаа маа. Улсын хурлын гишүүн гэхэр л бүхнийг мэдгч биш шүү л дээ. Тийм гэхдээ энэ дээр бол би тагтан томчуул орж исэн учраас бол нэг юм ярьдгүй байсан. А сүүлийн бас илүүдэд насч яваад шавнарч орж ирээд бас одоо зарим анхааруулах зүйлүүдийг бол бас хилдэг л болж байна л да тий. Энэ бол одоо бас зам ёс юм байлгүй дээ гэж ингэж бодож байгаа маа. За үндсэн хуулийн эрх зүйн шинжилх ухаан гэдэг бол нарийн эдэл дээ. Тийм учраас хууль дээдлхийг шударга ёстой, зүй ёстой, ёс суртахуунтай, эрх зүйн өндөр соёлын эрх зүйн соёлын төвшөнтэй, хөгжлийн хандлагатай, дэлхийн нийтлийн глобалчлалтай, улс орны аюулгүй байдалтай, хүний эрх чөлөөтэй яаж холбоо уялдаанд нь авч үзэж зөв гаргалгаа хийж бодит үнэнд ойрцсон дүгнэлт гаргах уу гэдэгт онлын бэлтгэл ур чадвар бол үнэхээр шаарддаг ажил юм а гэдг нь бол энэ 20 хэдэн жилд бол харагдаад байгаа юм а. За хүмүүс улс төрч оруулж болохгүй гэж ярьж байна. Ер нь бол хууль зүйн улс төрийн өндөр мэрэгшилтэй гэдэг үг орсон. Тэгээ очирбат ерөнхийлөгч, академич, төрийн түүх судалсан манай Болдбаатар академич, за тэгээд Лавгаагаа энэ төр орсон баг. Үндсэн хуульд бол 6 жилийн хугацааг зааж өгсөн тэр санал болгож байгаа 3 субъектээс хамааралгүй байхын тулд энийг хийсэн юм а. Дахин оруулж ирнэ гэдэг үг бол бас жоохон явдалтай, энийг бол ирээдүйд авч үзнэ үзээ гэж ингэж одоо ойлгож байна. Би энэ манай энэ хүмүүс бол цөм онлын том профессорууд байх ёстой гэж одоо их ярьдаг а. Үнэн дээр ч онлын том профессоруудыг өмнө оруулж ирж байсан. Би шавнартай хичээл зааж байхдаа та нар цөмөөрөө улс төрч бол чадахгүй шүү. Сайн л хуульч бол а хуульчийн хамгийн том карьер бол улсын дээшүүгийн шүүгч үндсэн хуулийн цэцгийн гишүүн гэж ингэж ярьд. Энэ хүмүүс цөмөөрөө тийм хүсэлтэй бодолтой энэ олон залуу хуульчид том эрдэм судлаар ажиллаж байгаа хүмүүс бодоод сууж байгаа баха. Цөөхөн гарцаагүй шалгарсан ганц нэг нь л үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр очих учиртай гэдгийг бол одоо бас хэлхийг хүсэж байна. Тэгээ цаашдаа бол бид бүхэн бол энэ бүгд онлын профессор байх албагүй л дээ. Мэргэжлийн сайн хуульчид хал үзэж халуун чулуу долоосон ийм мэргэжлийн хуульчид бас байх нь бас шаардлагатай байдаг. Энийг цааш цаашдын одоо цэцгийн томилгоон дээр бас л сайн хоёр талаас нь бодож авч үзэх ёстой асуудал юм а гэж. За энэ гурван хүний хувьд бол ингээд бүгдийг мэднэ. Шин буян дэлгэр гэхэд бол үндсэн хууль тогтоогчдын төлөөлөл орж ирж байна. Туулгүй гэхэд бол хууль хэрэглээний олон жилийн туршлагатай 30 жил тэнд ажилласан хүн байна. За өмчийн харилцааны хүн орж ирж байна. Дундаа жанцсан гишүүнд 1 минут нэмж өгье. Цаашдаа дэлхийн нийтийн хэмжээнд, Монгол орныхоо хэмжээнд одоо бүх юмыг мэддэг үндсэн хуулийнхаа заалт болгоны агуулга утга учирыг мөн чанарыг ойлгодог дэлхийн хэмжээнд сэтгэдэг байх шаардлага тавигдж байна гэдгийг би хэлхийг хүсэж байна. Тэгээ би бас яг одоо янз бүрээр яригдчихсэн Монгол улсын 4 ерөнхийлөгч сүү 5 дахь ерөнхийлөгч жил гаран сунгасан энэ жанцсан профессороос жишээ нь нэрлэхгүйг асуух юм байгаа шүү. Хүн болгонд хэлэх ярих асуух юм байгаа шүү дээ домгос. Совд багшигаа, чимэд багшигаа биднес ингэж л үздэг байсан. Тийм учраас хүмүүсээ сайн суралцах хэрэгтэй гэдгийг нэрлэхгүй суралцах хэрэгтэй. Бид ч гэсэн мэдхгүй энэ залуучуудаасаа хүртэл асуул сургалж мэдчихийн төлөө явж гээ. Ийм учраас энэ маш их өргөн мэдлэг, ажлын дадлаг, дуршлаг,
гоч ноён нуруу эх орон сэтгэл шаардсан ийм чимэг дундсан ажил шүү. Нундаж энэ гэсэн үг хэллээ. Би зочин